За, сайн байцгаана уу, YouTube үзэгчдээ, та бүхэндээ YouTube үзэж байгаа өдрийн мэндийг хүргье. За, энэ удаагийн манай бяцхан оролцогч маань гоё хамт зураг зурах гээд бэлэн болчихсон байж байна. За, тэгээд өөрийгөө танилцуулаарай нэгэндээ. Намайг Жамин гэдэг, би 10 настай, би 68 subscribe дээр. 68 subscribe дээр тий. Манай чимээ гоё юу оруулдаг гэлээ YouTube сувагтаа? YouTube сувагтаа ёо би юм зурдаг. Жамаа, хоёлаа одоо юм зурах гээд байгаа тий. Тий. Юу зурах вэ хоёлаа? Юу зурна гэж байлаа? Эмэгтэйчүүдийн нүд. Эмэгтэйчүүдийн нүд. Эсвэл хоёлаа эмэгтэй хүн зурах уу? Тий. За тэгээ. Чи юу яана гэсэн тий? Тий. Энэ дээр зурж чадах уу гэсэн тий? Тий. Ийм юмар. Тий. Тэгээд усан буудгаар бас манай чамин зурахгүй гэсэн. Тийм учраас одоо хоёлаа ингэ. Энийг хураач тий. За. За. Тэгээд би чамд аймар гоё зузаан цаас өгье. Энэ арай нэг. Би чамд арай зузаан цаас өгье за юу. За. За, энд байгаа. За мэ. Ширээн дээр тавьж байгаа зурна гэсэн тий? За. Тий. За. Ананас усан будагнуудыг ийш тавьчих юм. Энэ бас хэрэггүй юм тий? За, доош нь тавьчих. За. За, уух юмаа бэлэн. Харандаа бэлэн. Харандаагаар зурна тий хоёлаа. Тий. За, баллуур бас бэлэн. За, хоёлаа эмэгтэй хүн зурна. Эмэгтэй хүний зөвхөн толгойг зурах уу эсвэл биетэй нь хамт зурах уу? Биетэй. Биетэй нь хамт зурах уу? За. За, анаас сайн зурж чаддаггүй шүү за юу. За. За. За, хоёлаа зурж эхэлье. За, зурж явах явцдаа би чамаас хэд хэдэн асуултыг асуунаа. Тэгэхээр чи надад хариулаарай за юу. Эмаа. Чи сая наашаа ирэхдээ хэнээр хүргүүлээд ирчих үү? Сондроор. Сондроор хүргүүлж ирсэн юм уу? <laughs> Хэн машин барьсан? Аав. Аав нь машин барьсан тий. Тий. Чамаа. Томчуудыг ер нь чи яагаад ууралдаг гэж бодож байна? Яаж уурладаг вэ? Намайг үздэг учраас тий. Намайг хайрладаг. Би элээ миний хоолой өвдөөд сондроос болсон. Сондроос болоод уу? Тий. <laughs> Аа, сондроос болоод нэг удаа уурлаад тэгээд орилоод байсан чинь хоолой нь өвдсөн юм тий. Аа. Тэгэхээр яагаад уур нь хүрсэн юм бол? Өвдөөд байгаа учраас тэр намайг зодоод ингээд. Тийм үү? Тий. За, дараагийн асуулт. За, чи хэрвээ одоо чи супер баатартай гоё гоё кинонууд байдаг штэ. Тий. Тэгээд тэрэн дээр ямар ямар супер баатар байдаг билээ? Spider-Man. Spider-Man өөр. Batman. Мм. Би Өөрийг сайн мэдэхгүй байна уу? Тий. За, тэгвэл чи супер хүчтэй байлаа гэж бодъё за юу. Тий. За, супер хүчтэй болъё гэж бодох юм бол ямар супер хүчтэй болохыг хүсэх вэ? Би юу? Нисээд хүмүүсийг авраад аймшгийн юмас, аймшгийн мангасаас авраад тэгээд гоё хүчтэй болоод зүрхэн. За. Нисээд хүмүүсийг мангасаас аврах юм байна тий. За, тэгвэл за өөр дахиад нэг хэлтэй нэг. Би юу? Тийм. Дахиад нэг ямар хүчтэй болохыг хүсэх вэ? Нисэхээс арай өөр. Хүмүүс нь найзаа охинтой хайргүй болдсон штэ. Тэгээд би хараа тэгээд хайртай болгодог буцаагаад. Буцаагаад хайртай болгодог. Тийм хүчтэй болно гэж юу? Тий. Вау. Яасаа өрмөц юм бэ тий? Тий. Тийм ээ, гоё юм аа. Тэгвэл дараагийн асуулт нь хүмүүс ер нь яагаад гунигладаг болоо ч юм аа? Гунигладаг болов юу? Тийм, яагаад гунигладаг болоо? Нохой хүмүүс чинь нохой амьтад тий. Тийм. 98 нас нохойчууд 98 настай болж тэгээд үхээ тэгээд хүмүүс ч гуниглаад нохойгоо санана. Аа. Нохой нь үхчихвэл гуниглана тий? Тий. Өөр яагаад гунигладаг юм бол? Өвөө нь үхээд тэгээд гуниглаад нохой шиг үхдэг байдаг учраас. Тийм. Тийм шүү. Ер нь гоё хайртай дотны хүн байхгүй болчих юм бол хүмүүс гуниглах нь шүү дээ. Чамингийн мөрөөдөл нь юу юм бол? Мөрөөдөл үү? Би зурагчин байсан шүү дээ. Тэгээд би сондрыг зурсан. Тэгээд гэд дуугараад би ингэж хэлээ. Яасан энэ чи штэ. Чи дургүй мөө гэ. Тэгээд худлаагаас яриад дуртай дуртай гэд хэлсэн. Чи зурж өгсөн чинь аа гэж хүлээж аваад тэгээ дараа нь дургүй мүү гэсэн чинь худлаагаасаа дуртай дуртай гэж хэлсэн юм уу? Тий. Аа, чи худлаагаас хэлээд ингэ аймар мэдсэн юм уу? Тий. Хүмүүс яг үнэнээрээ байвал чи бас аймар сайн мэдэх үү? Тий. Би худлаа ярьж дургүй. Худлаа ярихад дургүй юу? Тий. Худлаа ярих муухай тий. Тий. Чи миний бичлэгүүдийг үздэг үү? Үздэг. Миний бичлэгүүдээс ямар бичлэгт нь дуртай вэ? Spicy with Spicy юу? Тий. Аа. Тэр нь юу нь чамд аймар таалагдав? Чик чик. Аймар халуун байсан гэж юу? Тий. Халуун ногдох юм чи аймар штэ. Чи идэж үзээгүй те? Тий. Ер нь идэх гээд хэрэггүй шүү заа юу. За. Ер нь идэхгүй байсан тэр. Яана анигийнхэн зурж байгаа хүн. Анин ер нь юм харж зурахдаа юу дажгүй байхгүй юу? Аа. Ингээ зохиогоо зурахаараа ингээд айгүй хачин юм зурчдаг байхгүй юу? За. Тэгээ анин хичээнэ заа юу. За. Яа, одоо юу болоод байна даа? Чамд надаас асуумаар байгаа асуулт байна уу? Байна. За, юу асуумаар? Чи яагаад 168 subscribe тийм би 68 subscribe тийм? Би хичээгээд ах чинь. Чи миний 168 subscribe-ыг их гэж бодож байна уу? Тий. Баярлалаа. Яг аймар олон дагагчтай хүмүүс байдаг штээ. Тий. 100 мянга, 300 мянга гэд. Тий. Тэгээд хоёулаа нэг юмаар адилхан байхгүй юу? Тий. Тэр нь юу вэ гэхээр хоёулаа дөнгөж эхэлж байгаа штээ. Тий. Тэгээд дөнгөж эхэлж байгаа учраас олон хүнд ингээд яг харагдаад олон хүнд шууд ингээд танигдах боломж байхгүй. Хоёулаа ахиад хэдэн сар, хэдэн 7 хоног хөдөлмөрлөж ижил хүмүүс бид хоёрыг таньдаг болоод мэддэг болох байхаа. Тий. Би 2018 YouTube-ийн видео хийсэн. Ганцхан нэг видео байсан, 2019-с видео байсан. Тэгээ 2024 би 6 видео оруулсан байсан. Тэгээд одоо би одоо 2026 би 500 видео оруулсан байсан. 500 видео юу? Үгүй, 503. 503 видео оруулсан юм уу? Бүгдээрээ зураг зурдаг видео юм уу? Тий. Чи аймар гоё зурдаг юм чинь чи ингээд гоё хийгээл агараа заа юу. За. Тэгэх юм бол ингээд YouTube юу ингэдэг юм байлээ энэ дүү. Урт хугацаанд тууштай, тэгээ шантрахгүй, тэгээ дуртай юмаа ингээд YouTube хийх ми анинд дуртай шүү дээ. Зураг зурах дуртай. Тэгээ тэрийгээ хийгээл. Тэгэх юм бол тэгэл явандаа гоё олон хүмүүс үздэг, хардаг болно заа юу. За. Минийхээс яг үнэндээ 168 дагагч чинь жоохон байхгүй юу? Тий. Одоо бүр мянгад 1000 ч хүрээгүй, 1000 бүр 500 ч хүрээгүй. Тэгсэн ч гэсэндээ чи миний хувьд их гэж бодож байгаад нэн аймар их баяртай байна. Миний шинэ аккаунт делетсэн байлаа. Тий. Би 6 видео оруулсан штэ. Миний шинэ видео дээр би миний channel-ыг харсан чинь делетсэн гээд 2027 оруулаарай гээд Тийм үү? YouTube ингэсэн. Би харагдсан чи миний шинэ аккаунт тий. YouTube үү? Тий. Оо, яаж байгаа юм болов? 27 онд тэгээд ороорой. Би зүгээр байсан ш. Би 6 видео оруулсан. Гоё видео хийсэн. Тэгээд одоо миний аккаунт, миний шинэ аккаунт байхгүй болчихсон. Байхгүй болчихсон уу? Тий. Оо, яс харамсалтай юм тий. Тий. За, яах вэ? Хуучнаараа ч гэсэндээ гоё явж байсан ч болох байхаа. За. Тийм ээ? Тий. Хуучин нь гэхдээ арай олон бичлэгтэй тий? Тий. Чамд өөр асуух асуулт байна уу надаас? Байна. За, юу вэ? Би юу? Бас асуух асуулт өөр юу вэ? Яагаад Мишель чамайг. Дургуулдаг вэ сондөр шиг? Шэл үү? Тий. Шэл амийг нь дургүйцэхгүй ш. Шэл чинь эгчтэй хайртай шүү дээ. Сундар чамд хайртай шиг. Аа. Танай гэрээр сүүлийн үед сонин сайхан юу байна? Сонин сайхан уу? Ээжийн, аавын, өвөөгийн миний хайртай эмээ өгсөн. Тэгээд сондөр байна. Сондөр байгаа тий? Тий. Танай чинь гэртээ амьтан тэжээдэг билүү? Үгүй. Том гэртээ явахаар амьтан тэжээнэ гэсэн. Аа. Одоохондоо тэжээхгүй мэ тий? Тий. Хэрвээ амьтан тэжээе гэвэл чи ямар амьтан тэжээх вэ? Муур. Муур тэжээмээр байгаа юу? Тий. За, хэрвээ чи мууртай байлаа гэж бодъё. Тий. Тэгвэл чи муураа хэн гэж нэр өгөх үү? Хэн гээд нэрлэх үү? Сар. Сар гэж нэрлэх юм уу? Тий. Яагаад? Цагаан муур байвал сар гээд нэрлээд. Цагаан өнгөтэй байвал үү? Аа, өнгөнд нь бас учир байна тий. Тий. <laughs> Манай чамин чинь сургуульд явдаг тий? Тий. Сургуульд нь найзууд байна уу? Хэдэн найзтай вэ? Байхгүй. Найз байхгүй? Тий. Ангийнхаа хүүхдүүд хэдүүлээ юм бол? Хэдүүлээ юм 42. 42 юм уу? Тий. Чиний дуртай хичээл юу? Зургийн хичээл. Зургийн хичээлээ дуртай. Зургийн хичээл гоё тий. Тий. Амианаас зургийн хичээлдээ дуртай гэсэн шүү. Тий. Зургийн хичээлдээ хийгээ тэгээд зургийн хичээл гоё зурсан байна гэж хүмүүс магтах юм бол аймаар баярлдаг байсан шүү дээ. Ямар хоолнд дуртай вэ манай чамаа? Би юу? Тий. Каш. Кашинд уу? Тий. Ямар амттанд дуртай вэ тэгвэл? Амттай нь уу чипс. Чипсэнд дуртай. Ямар чипсэнд дуртай? Үгүй, чипс. А, чипс юм уу? Тий. Оо, ямар төрлийн чипсэнд дуртай юм тэгвэл? Дэй. Рээ. Тэ. Нөгөө цэнхэр өнгөтэй чипстэй. Аа, сая шинэ авчирдаг уу? Тий. Аа. Чипс гоё тий? Тий. Би чипс гэхдээ их идэж болохгүй тий. Тий. За. Манай чам ямар гоё зурдаг юм бэ? Би бараг ичнэ. Аниме шиг харагдах юм. Тийм ээ, чи гэхдээ ямар гоё зурдаг юм бэ? Вау. Хүмүүс над аймаар авьяастай юм байна. Хүмүүс над руу шоолно доо аниме гээд. Гүү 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 чамайг ерөөсөө шоолохгүй за юу. Тий. Чи үнэхээр гоё зурдаг юм байна. Вау. Аниа чиний насан дээр хэзээ ч ийм гоё зурдаг байгаагүй. Би бүр нэг арай ч үү нэг хажуу талаараа харсан хүн одоо та нар мэднэ шүү дээ. Ингээд дэвтрийнхаа яг ингээд буланд нь ингээд нэг юм хүн зураад ингээд нэг юм хамар зураад ам зураад нэг тэгдэг байсан байхгүй юу? Дэвтрийнхаа буланд ийм л юм зурдаг байсан. Би 6 настай, би бөөрөнхий толгойтой зураад хөөрхөн үс зурдаг байсан. Одоо би ингэж зурдаг болоод. Тий. Чи ингээл толгойноос чинь шууд ингээд гарчиж байгаа юм байна те. Тий. Юм харахгүй зурж байгаа те. Тий. Вау, чи нээрээ ямар мундаг зурдаг юм бэ? Ёстой мундаг зурдаг юм байна. Тий. А, ямар улиралд дуртай вэ манай чам? Зун. Зуны улиралд дуртай юу? Яагаад зуны улиралд дуртай вэ? Бүгдээрээ амраад би YouTube 6 зурмаар байна учраас. Аа, хичээл амраад тэгээ 6 зурмаар байгаа учраас юм тий. Зун гадаа бороо ороо, заримдаа нар гараал гоё юу? Тий. Гоё тий. Арай л жижиг юм уу? Зүгээр ээ. Нөө чи ийм гоё зурд юм чи хажууд нь дахиад нэг найз нь зурч үлээ. За. Тэгэх үү. Ямар та хэд нээрээ зургийг харахыг нээрээ тэсэн яадаг хүн хүлээгээрээ, аймаар гоё зурж байна манай чинь. Англи мэдэхгүй. Англи хэл үү? Тий. Англи хэл анаа сайн мэдэхгүй. Яасан? Надаас юм асуух юм уу? Тий. За, асуу даа. Англи хэлээр hello сайн уу гэж юу юм? Сайн уу гэж юу? Тий. Юу юм бол? Hello. Hello. А, hello юм уу? Тий. Вау. Чи мэдэхгүй бол translate чи. Тэгэх үү? Тий. Нээрээ мэдэхгүй translate л болоо шүү дээ, тий. <laughs> Яг зөв. Баярлалаа. Чамайг гоё яримаар байгаа юм байна уу? Чи юу ч хамаагүй ярьж болно шүү. За юу? За. Чиний бараг ингээд чиний бичлэг гэсэн үг байхгүй юу? Тий. Тийм учраас чи юу яримаар байна? Хүмүүст юу хэлмээр байна? Тэр бүгдийг нь хэлж болно за. За. Би Grimix үздэг. Тэгээд Түшиг үздэг. Grimix Түшиг хоёрыг үздэг үү? Тий. Grimix Түшиг хоёрыг яагаад үздэг вэ? Монгол учраас. Монгол учраас уу? Тий. Нээрээ Монгол тэгээд олон дагагчтай YouTuber үзсэн шүү дээ, тий? Тий. Чи гоё дуу мэдэх үү? Дуу юу? Тий. Мэдэхгүй. Дуу мэдэх үү? Тий. Шүлэг мэдэх үү? Бичгэн лав жив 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 ирээдинэ жив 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 ангаа жив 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 ирээдинэ жив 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 тогли тогли жив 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 бүжли бүжли жив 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 тогли тогли жив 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 бүжли бүжли жив жив жив. Вау, ёстой гоё дуу. Хөөрхөн дуу тий. Тий. Чи энэ дуугаа хаана сурсан юм? Хаанаас уу би 6 настай үед би хуучин гэрте байсан штэ, хөдөө байсан. Хөдөө. Тий. Цагаан байсан. Гэртөө? Тий. Аа. Монгол гэр. Монелд байсан штэ чи. Хотод байсан байхгүй юу? Тий. Тий. Тэнд байж байхдаа цэцэрлэгт сурсан юм байна зөв үү? Тий. Аа. Дууж өгсөнд баярлалаа. Чамд ингээд дуртай хамтлаг байдаг уу? Хамтлаг уу? Тий. Нэг байгаа. Ямар хамтлаг вэ? Англи хэлдэг штэ. New Jeans гэдэг эмэгтэйчүүд би үнэхээр дуртай. Би дууг нь сонсоод 100 100 үгүй 2 жил сонсдог л дээ. 2 жил сонсож байгаа юм уу? Тий. Дуунууд нь ёстой дуртай юу? Тий. Чи тэгвэл аль нэг дууг нь мэдэх үү? Мэднэ. Энэд долоод өгч. Super Shy гэдэг дуу. Baby and Super shy, super shy, never, never, Super shy, super shy. Чи ямар гоё юм бэ? Шууд анайдаа дуулж өгөөл. Зураг аймар стилээсээ зураад. Ёстой мундаг юм аа. Тий. Би бүр аймар баярлж байна. Чамаа. Чамайг ирсэнд аймар их баяртай шүү. За юу би. Тий. Анаа нэг эхний бичлэг орсон шүү дээ 9 тий. Тэгээд чи тэр бичлэг үзээд бичлэгэнд ормоор санагдсан уу? Тий. Тэгээд тэр бичлэгээс чамд таалагдсан юм гэж байна уу? Байна. Юу таалагдсан? Энэ чи энэ Энийг. Зураг нь уу? Тий. Сүнэгийн зураг уу? Тий. Сүнэ гоё зурсан тий. Тий. Сүнэгийн тэр хүнийг байгаа цаашаа зогссон байгаа хүнийг анаа зурсан ш. Сонин байгаа. Тий. Анаа 9 уг нь анаад аймар их итгэл хүлээлгэсэн байхгүй юу? Тий. Тэгээд анаа ч бас үнэхээр ингээд итгэлийн дагаа зурчих байхаа гэж бодсон чинь аймар сонин зурсан. Тэгээ 9-ний энэ яг мангас шиг харуулаад байна гэж бүр тэгсэн шүү дээ. Миний зураг л гэж нэрээ. Ёстой жинхэнэ 10 настай хүүхдийн зураг шиг л болж байна даа. Анагийн дүүгийн зураг бол ёстой нэрээ нэг жинхэнэ 26 настай зурхаар ёстой нэрээ үнэн гоё зураг байна даа нэрээ. Яадаг билээ. Манай чамын ямар хоолнд дуртай лээ? Каш. А тийм шүү дээ. Кашанд дуртай гэсэн шүү дээ. Тий. Тэгвэл махтай ямар хоолнд дуртай юм бол? Махтай юу? Будаатай мах. Эд Тий. мах уу? Тий. Будаа тэгээд хажууд нь мах хуураад тавьдаг гоё юу? Мм. Асуу асуу. Асуу тий? Тий. Аав ээжийнхэн тухай ярь даа. Аав ээж чинь үү? Ээж надад хайртай, аав үнэхээр хайртай. Гэхдээ жоохон дургу сундан намайг үнэхээр үздэг. Тэгээд өвөө надад 100 100 хайртай. Тэгээд манай эмээ оюун өгсөн. 90 настай үед байхад өгсөн. Юу юм бэ? Анигийнх нь бас юм шүү дээ. Чиний бас юм ээ, миний бас юм шүү дээ. Оюуны эмээ аймар мундаг хүн байсан шүү дээ. Чи мэдэх үү? Тий. Тэгээ би эр гэж хэлж чаддаггүй. Эр гэж хэлж чаддаггүй. Эр гэж хэлж чадахгүй гэж юу? Эр үсэг үү? Тий. Эр үсэг хэцүү шүү дээ, тий. Тий. Анаа нэг эр үсэг бас хэлж чаддаггүй байсан шүү дээ. Ил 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 гэдэг байсан шүү дээ. Надаас асуумаар юм байна. Байхгүй. Байхгүй юу? Тий. За, том хүмүүс за юу. Тэ. Том хүмүүс. Зөвхөн том хүмүүс шүү за юу. Тэ. Баярлахаараа яадаг вэ? Баярлахаараа юу? Эм байсан штэ. Тоомоохон байсан. Аав ээж нь хөгшин болоод тэгээд төрсөн өдөр нь байдаг штэ. Найзгүй байгаад бэлэг өгөөд happy birthday гээд баярлана. Төрсөн өдөр хийвэл баярлана. Зөв үү? Зөв. Хэн томчууд нь төрсөн өдөр хийвэл баярлах юм уу? Тий. Чи аав ээжийнхээ төрсөн өдрөөр аав ээждээ бэлэг өгч ирсэн үү? Тий. Тий. Нөө чи ямар бэлэг өгч ирсэн? Ям идэх Идэх юм өгч ирсэн юм уу? Ээж аав нь яаж юм? Баярлж байна. Гоё баярлалаа л гэж авсан уу? Тий. Чи ямар мундаг юм бэ? Ээж аавдаа бэлэг өгөөл. Би чиний насан дээр юу бэлэг өгөх байтугай. Надаа идэх юм байна уу? Надад юм өгөөч ээ гэдэг гэсэн байна. Тэгсэн чи чи ёстой мундаг юм аа. Энэ MBNG тэрч байгаа. Аа, юу тэрч байгаа? Би чи ингээд би ингээд чи намайг тэрч ингэж байгаа. Аа, энэ чи энэ би юм уу? Тий. Оо, ямар гоё юм бэ. <laughs> Хоёулаа тэгвэл ингэж гоё тэврэлдэж байгаа зураг даруулах уу? Тий. Тэгэх үү? Тий. За тэгэл та. Яаж тэврэх юм? Босох юм уу? Тий. За босоо. За. <laughs> Яасан хөөрхөн юм бэ? Тэр гоё зурсан байна. Аа. За манай чамайг өөрийнхөө тухай юу ч хамаагүй ярьж болно шүү зээ. За. За юу ч хамаагүй. Юу яримаар. Би юу? Аа. Чиний дуртай амьтан юу вэ? Миний дуртай амьтан юу? Нохой юм уу? Минийх пони. Пони. Тий. Одоо мөрөө. Тий. Ямар хөөрхөн юм бэ? Чи хэрвээ боломжтой гэвэл одоо морь тэжээх үү? Тий. Тэжээх байх те. Ирээдүйд одоо морьтой болох уу чи? Тий. Өөр. Өөрөө? Тий, өөр манай чимээ ер нь юу юунд дуртай юм? Өөр юмор тэгээд нохойноос айдаг учраас жижиг нохойд дуртай. Чиний дуртай өнгө юу вэ? Аа, Амиагийн дуртай өнгө цэнхэр. Чиний дуртай өнгө? Шар. Шар өнгө юм уу? Тий. Ёстой гоё гэгээлэг өнгө. Чи тэгвэл одоо энэ бичлэгт орох юм бол юу ярья гэж бодож ирсэн бэ? Юу ярья гэдэг. Тийм. Гоё юм зураа хоёр өөр би чамайг зураа чи намайг зураа гэж бодож байна. Аа, тэгж бодож ирсэн юм уу? Тий. Хоёулаа тэгвэл дараа нь би нэгээ зурж болно шүү дээ, тий? Тий. Хоёулаа тэгвэл дараа нь тэгнэ за яа. Тий. Аав ээждээ хандаж хэлэх үг байна уу? Аав байна. За. Би чамд дуртай, би аавд үнэхээр дуртай. Би чи надад үнэхээр дуртай учраас чи надад гоё юм өгөө. Тэгээд болчихсон. Сундаг эгчдээ хэлэх үг байна уу? За, камер руу ярьчих. Чи намайг үздэг. Чи над руу ugly гэдэг. Тэгээд намайг stupid гэдэг. Зоддог. Тэгээд болоо. Хэлэх гоё үг байна. Гоё үг хэлээч. Сундаг эгчдээ. За. Сундар чи яагаад NIP гэж дуртай юу? Тэгээд чи яагаад Кацай дуртай юм? Үгүй, Кацай хайргүй юм. Тэгээд чи яагаад надад жоохон хайртай юм? Би чамд хайртай байгаа учраас. Манай чамин гадаад руу явах боломж олдвол ямар хааш явах вэ? Хятад. Хятад руу юу? Тий. Яагаад? Гоё учраас. Гоё гэж юу? Тий. Хятадын байгаль нь гоё юм шиг байна шүү дээ. Тий. Чи Хятадыг гоё гэж хаанаас олж мэдсэн? YouTube-ээс. YouTube-ээс. Тий. Аа. Тэгвэл чи гоё боломж олдох юм бол Хятад руу явах юм байна тий? Тий. Тэгвэл дараа нь хааш явах уу? Дараа нь уу? Тий. Орос. Орсон? Тий. Яг гоё ойрхон хоёр улс руу очих юм биш тий. За, гоё. За, одоо хоёулаа зураг харуулах уу? Тий. За, 1 2 3 ийшээ камер. За, чиний гоё харж байна уу? Тий. За, энд болохоор Чамин бид хоёр цэвэрлэсэн байгаа шин заяа. Тий. За, энд болохоор манай Чамины зурсан эмэгтэй хүн байна. Яа, энэ шал инээдтэй юм аа. 10 настай хүүхэд ч яг үнэндээ ингэж зурахгүй байхаа. Надад юу тохиолдов вэ? Аника зураг ямар санагдаж байна? Юу вэ? Юу вэ энэ те? Харин тийм ээ. Нүдний шүл хийхгүй нүдний шүл. Нүдний шил үү? Тий. Нүдний шил зүүрлэсэн бол нас гоё харагдах байсан байхаа тий. Тий. За, одоо чи надад зургаа гоё тайлбарлаад өгөөч. За, яг хэнийг зурсан, яагаад зурсан гэдгийг тайлбарлаад өгөөч. Миний хийсэн охин байсан штэ. Энэ гутлын гоё харагдаа. Тэгээд балай чинь энэ сургуулийн Япон шиг харагдаад байна. Тэгээд Доор мөн үү? Тий. Тэгээд энэ нүдний шүл байдаг. Энэ жинхэнэ Ээмэг үү? Тий. Ээмэг яга малгай үсэн. Тийм ээ тий. Ёстой гоё зурж. Энэ хажууд нь байгаа энэ юу юм? Нөгөө Google гэдэг штэ. YouTube VV YouTube.com гэд байдаг штэ. Тэгээ би custom custom. Аа. Энэ гэхдээ custom VV гэдгийг сайн ойлгохгүй л юм. Та хэдийн үздэг юм болов уу? Миний үздэг. Аа, чиний үздэг юм уу? Аа, YouTube дээр гардаг юм уу? Аа, за. Би компьютертэй учраас гэртээ. Аа, за. А, window гэж юм тий? Тий. Аа. Одоо гоё. Тэр гоё зурсан. Аа, энэ дээр бүр me you гэж бичсэн биш үү? Me энэ өөрөө you in би. Чихтэйс үнэхээр гоё зурсан байна. Тий. Юу чамайг гунигтай болгодог вэ? Юу чам би гунигтай болгодог уу? Сондөр би сондрыг зодсон штэ. Сондор намайг чанга зодоод тэгээд би уйлаад аав загнаад сондрыг. Тэгээд сондор уучлаарай гэж хэлсэн. Тийм үү? Тий. Тэр үед энд гунигтай байсан юм. Тий. Сонд намайг чангаар цохоод. Хамгийн аймар гоё юм баярлсан, аймар гоё ингээ баярладаг штэ. Тэр мөч нь ямар үе байсан бэ манай чамин? Би миний төрсөн өдөр штэ. Тэгээд сондор над руу надаа лабубу аваад тэгээд би баялаад тэр жоохон өмсүүлсэн. Өмсүүлсэн. Тий. А төрсөн өдрөөрөө лабубу бэлгэнд авсан юм сондроос тий. Тий. Сондөр гэж юу хэний тухай яриад байгаа юм бэ чам ийшээ харж байгаа юм тий. Сондөр гэж одоо хэн билээ? Сондор байна юу? Тий. Сондор бол миний үздэг эгч. Тэгээд намайг надад худлаа ярьдаг эгч учраас. Гэхдээ надад хайртай. Би чамд хайртай тий? Тий. Одоо манай чамстай сайн байлаа. Баярлалаа. Би гараа өрөө. Баярлалаа. Чамайг оролцсонд би зөндөө баяртай юм шүү. Гоё дуу. Гоё дуу хийгээрэй. Гоё дуу хийгээрэй. Хийндээ юу? Тэ. Эдит хийгээрэй. Эдит хийхээрээ юу? Тий. Ямар дуу хийвэл гоё юм бол? Чиний чи сонг. Чи сонгоод гоё дуу хийгээд тэгээд видео YouTube channel дээр оруул. За тэгье за. За. Гоё дуу хийнэ. Чи дараа нь анаа энэ чинь гоё дуу байна гэж надад хэлээрэй заа. За. За. Манай одоо би нэг юм нэршилтэй болмоор ч юм шиг. За. Миний бичлэгт оролцсон чимэндээ маш их баярлалаа. Тэгээд аймар гоё илэн далангүй шударган ярьсанд баярлалаа. Ийм гоё зураг зурсанд баярлалаа. Тэгээд дараа дараагийн гоё сонирхолтой бичлэгүүд ч гэсэндээ хамт бичлэг хийх тийм гоё цаг мөч ирэх байх тий. Тий. Тэр үед бас хоёулаа уулзъя за яа. Тэгээ ер нь бол бас цааш тэгэл зөндөө тааралдсан шүү дээ. Тий. Чиний сэтгэл ямар байна? Миний сэтгэл дөө гоё. Үнэхээр гоё гоё. Би англиар коммент чи заа юу. Утсаараа харахдаа зүрх миний комментийг зүрхжээрэй. За тэгье. Чи гоё англиар коммент бичээд би гоё зүрхлэе за юу. За тэгье. Баярлалаа. Хоёулаа камер руу хараад баяртай гэж хамт зэрэг хэлэх үү. За 1 2 3. Баяртай.